Це хер... Морчун. Бердерчун. Амар мінді тіму. Ца-ца. Бердерчун. Бітім бе. Бердерчун. Амар мэндэн байна. Тийм үү. Барилгчин, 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 барилгчин. Тийм үү. Барилгчин. Захир. Би болгоё. Тийм үү. Анчин. Анчин. Амар мэндүү. Амар мэндүү. Барилгчин. Захир. Амар мэндүү болгоё. Барилгчин. Сан сүүцтгий. Тийм. Дэлэн. Урайлан давш. Тийм үү. Үүцтгий. Тийм үү. Барилгчин. Барилгчин. Thank you.
барилгачин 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 тийм үү бэлэн байна чин ан чин Амар минь дүү. Би болгоё. За за. Уур хач. Thank you.
Zute. Thank you.
гэхээр мод чин. Emo, take it.
Бэлэн байна. Тийм ээ. За за. Амар байна уу? Би болгоё. Амар мэндүү. Би болгоё. Барилгачин. Захир. Билэн байна. Уурхач. Захир. Билэн байна. Барилгачин. I'm gonna
Zephyr. Amramindu. Team, eh? Berlichung. Эмө цахи болгоё. Уур хач. Амар минь дөө. Тийм ээ. За за. Солгоё. За зүйтэй. Thank you.
King Attila, before we pursue this wanton bloodshed any further, we request that you come personally to a meeting with Pope Leo I in Rome. Attila, might I have a word with you in private, please?